Тэгэхээр хүүхдийн мөнгийг нийт хүүхдийн 80% нь олгоё гэдэг нэг хуулийн төсөл засгийн гадраас орж ирээд байж байна. А хүүхдийн мөнгийг Монгол улсын бүх хүүхдэд ялгуурлагуу олгоё гэдэг бас хоёр дахь хуулийн төсөл Монгол улсын ерөнхийлөгчөөс орж ирээд байж байна. Энийг хамтдаа нэгтгэхэд хэлэлцээж явъя гэдэг саналтай байна. Нэгдүгээрт Монгол улсын ерөнхийлөгч хоёр Монгол төрийн бодлогыг хамтдаа тодорхойлох үүрэгтэй байгууллагууд болохоос биш, хоорондоо уралдах бие биенийхээ дээр дор орох үүрэг байхгүй л дээ. Энэ дээр нэг цангийн сайд анхаараач гэж. Дүрмтэй улс орон, Монгол улсын үндсэн хууль гэж хууль бидэнд байна. Монгол улсын иргэнийг, Монгол улсын хүүхдүүдийг үндс угсаа гарал үүсдээр нь ялгуурлан гадуурхаж болохгүй гэдэг үндсэн хуулийн заалттай. Хүн болгонд ижил тэгш боломжийг олох ёстой гэдэг ийм үндсэн хуулийн заалттай. Сургуульд сурч байгаа нэг ангийн 20 хүүхдийг хүүхдийн мөнгө авдаг хүүхдүүд, хүүхдийн мөнгө авдаггүй хүүхдүүд гэж ялгарлан гадуурхаж байгаа нь бол доромжлол юм аа. Үндсэн хуулиар зөрчиж байгаа хэлбэр юм аа. Гудамжинд тоглож байгаа хүүхдүүдийг хүүхдийн мөнгө авдаг хүүхдүүд, энэ хүүхдийн мөнгө авдаггүй хүүхдүүд гэж ялгарлан гадуурхаж болохгүй. Энэ баян айлын хүүхд, энэ ядуу айлын хүүхд гэж ялгарлан гадуурхаж болохгүй. Ялгарлан гадуурхаж болдгүй гол юм чинь хүүхд юм аа. Эмэгтэй чүүж юм аа. Бид ялгарлан гадуурхалтыг нийгэмд өгшүүлэх юм бол энэ нийгэм өөрөө докторгүй байдлаар явдаг. Нийгэмд тэгш боломж олго гэдэг. Тэгш боломж олгох тусам нийгмийн хөгжилд тэгш доктортой хөгждөг. Энийг одоо Хөрлбаатар сайд мэдхийн дээр мэдчихэж байгаа. Хүний хөгжил сангийн 800 тэрбумын үлдэгдэл хүүхдийн мөнгнөөс болсон гэж сайд худлаа ярьж байна. Хүүхдийн мөнгнөөс болоогүй шүү дээ. Шинэ гэр бүлд бид нар 500 мянган төгрөг тарааж өгсөн шүү. Тэрний үлдэгдэл байж байгаа шүү. Сая төгрөг эргэдэд Санжийн баярын засгийн газрын үе тарааж өгсөн шүү. Тэрний үлдэгдэл чинь тэнд байж байгаа шүү. Энэ хоёр та намын сонгуулийн амлалтыг биелүүлэх гэж хүний хөгжлийн сангаар өчнөө тэрөмиг тараасан шүү. Энийгаа хүүхдийн мөнгнөөс олж төсөв дампуурсан юм шиг ярьж болохгүй. Эрх баригч хоёр том намын сонгогчдод таалагдахын тулд баруун зүүн салаагаар мөнгө урсгасны гайг өнөөдөр Монголын эдийн засаг амсаж байгаамаа. Арчилсан намын бодлого буруу байсан, ардын намын бодлого зөв байсан учраас гэж ийм тайлбар хийх нь утгагүй. Хөрлбаатар сайд. Монгол төрийн бодлого өнөөдөр хүртэл эдийн засаг санхүүгийнх нь бодлого буруу байсан учраас Монгол өрөнд орчиход байгаамаа. Олсон хэдэн орлого гарын салаагаар урсгачихад байгаамаа. Энэнд эрүүл дүгнэлт өгч улс төрчихгүйгээр асуудал хандаач гэж би Хөрлбаатар сайдыг одоо хүсэж байна. Битгий улс төрж өч. Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн төслийг засгийн газрын хуулийн төсөлтэйгөө нэгтгээд энэ нялх балчир хүүхдүүдийг ялгуурлан гадуурхахгүйгээр энэ асуудлаа шийдэж яваач ээ. Хүүхдийн мөнгөө олгоод яваач ээ гэж. Магадгүй 20 мянган төгрөг баячуудын хөвгч гэдэг юм уу? Та бүхний хүүхдүүдэд бага мөнгө байж магадгүй. Өдрө болгон сургууль дээр очиод 1000 төгрөг кармандаа хийгээд явж байгаа хүүхдүүдийн хувьд 20 өдрийнх нь мөнгө шүү. 20 өдөр хоол аваад идчихдэг, сүү аваад уудаг мөнгө шүү. Тийм учраас Монголын хүүхдүүдийг ялгуурлахгүйгээр 100% энэ мөнгөнд олгоё гэдэг саналыг би гаргаж байна.